санхүүгийн зохицуулах ороо зэрэг газруудад бол материалаа бүрдүүлж ирүүлнэ үү гэсэн албан бичгүүдийг илгээсэн байж байгаа. Тэгэхээр засгийн газраас тухайн асуудлуудыг одоо ажлын хэсэгт ирүүлсэн тохиолдолд бол бид бол дүгнэлтээ гаргахад бэлэн байгаа. Ажлын хэсгийн дүгнэлт гарах хугацаа засгийн газраас ирэх тэр одоо албан бичгийн хариунуудаас хариу ирүүлэх тэр хугацаанаас шууд хамааралтай байгаа.